нэвтрүүлгийн ивент гэж хийх юм. Чамаг ингэдэг бай танилцъя. Намайг Ариун Зая гэдэг. Ариун Зая хэдэн настай вэ? 9 настай. Оо, манай найз сургуульд орсон юм байна шүү дээ, тий. Оо, бүр араа надад дөрөвдөөр ингэ байна шүү дээ, тий. Ага. Дөрөвдөөр ингэ. Аха. Зүндээ надад болсон юм байна шүү дээ. Ан сурж байгаа юу? Аха, анц. За тэгвэл чи анц сурд юм бол юусе төгтөрөхгүйгээр ээж аав гэр бүлийнх нь бүгдийг танилцуулаад бүгдээрээ хайртай шүү гэж хэлчих. За. Манай ээжийг Одон Тоглог гэдэг, манай аавыг Инхбатар гэдэг, манай дүү Төвшин Маяр Хулан гэдэг. Би дээрээ нэг төрсэн ахтай манай ахыг Ариун Бэлэг гэдэг. Манай нэг дүүтэй юу? Би дүүтэй. Дүүгийн нэг гэдэг үү? Хулан. Хаа тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэж. Имээ өвөө, хоёр имээ ах ихч, аав ээжтэй хайртай шүү. Аха би нар зурлаа адилхан болж үйн. Ихчээ би нар зурлаа адилхан болж үйн. Дихтэр дээр зурсанаар, дэлхий дээр манцанаар, Угаас ижил хоёр нар, өөр дуртасаа харсанаар. Ямар гоё дуунт юм бэ? Ийм гоё дуунт юм чи мэдээж шүлгийг бол энээс гоё уншдаг баг те? Аха. Хинти хангай сайны өндөр сайхан нуруунууд хайт зүгийн чимэг болсон ай хөвчийн уулнууд миний шаргам намны өргөн их гойвууд өмнө зүгийн манлай болсон элсэн манхан лалайнууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон Бүнэрэх Нөгөө манай найзыг Ариун Зая гэдэг гисэндээ. Тий. Би Ариун Зая гэдэг нэр орсондоо мэдэрч имээгүй Ариун Зая. Окоо. Найз та Ариун Зая хариу өгөөд намайг 3 талангуй чи нүдэн нэр үү заяа. За. 1 2 3. Манай найз зөөр бэлэг гарч ир. Аа би даа би дүүгээ ба. Хоёр нь найз заяа. Гай. Аав ээж хаа өгөөд мундаг сайн ордог болгоч бас онцураарэ гэдэг юм бид өгч байгаа шүү. За юу? Тэгээд шамаг дуу нэрээ бүхэлсэн болгоо чи нэр бүлгийг өгч байгаа шүү. За юу? За. Тэгээд нөгөө хүүхд бүрийн мөрөдлийн жимс пицаг бас өгч байгаа шүү. За юу? За. Мөн нархангийн тоглоомын төв нэг цаг өнгөө таглах эрх юм бичиг өгч байгаа шүү. За. За. За ингээм манай нэвтрүүлэг дарлцсан маш их баярлаа. Баярлалаа. Сэн. Чамайг мэддэг вэ? Ариун Бэлэг гэдэг. Аа, Ариун Бэлэг гэдэг юм уу? Чи 9 настай тий? 9 настай. Чи Ариун Зайгийн ах нь тий? Тий. Баярлалаа юм уу? Ихэр. Тийм байна. Ихтэй эмэгтэй хоёр ихэр юм байна шүү дээ. Тий. Гай юм тий? Тий. За Ариун Бэлэг. Өнөөдөр нөгөө хавьяасан багчууд нэвтрүүлэх чи ямар юм сэтгэлхүү? Дууд болон шүлэг уншина. За тэгвэл шүшөөд дуугаад болчих. Би дууч мэддэг. Авда би дуудулж өгсөн. Авда би хайртай гэж дуулсан. Авын хаин гэс түүхэд бүхэн. Ац чадгалтай байдаг гэж дуулсан. Ээжтэй би дуудулж өгсөн. Ээжтэй би хайртай гэж дуулсан.
Эжийн хэнгээс түүхэд бүхэн идэх чадгалтай байдаг гэж дуулсан. Баярлалаа. Хайцаа одоо энэ гоё шүлгээ уншаад үзээч. Хараад намайг төрүүлсэн аав ээж минь нэгтгэх шүтэн, хосгүй эрдэмт замыг минь заасан эрдэмтэн багш минь хоёрдох шүтэн, хонгоцхон зүрхэнд минь гэгээ татуулж мэдлэг хүч хайрлсан алтан нам гуравдах шүтэн, би шүтэнтэй хүн, би сэтгэлдээ хүчтэй хүн, оройн дэд гурван шүтэний одон болж гэрэлсэх ёстой. Би та хоёула. Хоёул анцурд юм уу? Ямар мундаг юм бэ те? Мундаг юм аа. За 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 за. Одоо яаш те? Чи нөгөө том болоод ямар мэдрэгчтэй байх гэж боддог вэ? Токсчин. Токсчин. Го? Токсчин болох юм уу? Аа. Тэгээ олимпиад авах болох уу? Аа. Аа, олимпиад авах болох юм байна те. Олимпиад авах болох гэж надад зургийг авах болох уу? Ахуулна. Тэгээ ахуулна шүү дээ чи. За. Тэгвэл одоо олимпиад авраг болох ч байгаа манай найз ээж аав нь ингэв. Манай ээжийг одон томлог гэдэг, манай аавыг инкватор гэдэг. Аа. Аар гэр бүлийн нэг танилцуулаад. Манай эмиг наран дасгал гэдэг, манай дүү гарин зая гэдэг. За одоо гарын хайртай бүх хүмүүстэй мэнчилгээ төвшүүлээрэй. Хоёр эмээд аав ээж ах дүүнээс наа бүгдээрэнд нь хайртай шүү. А тийгөө яг оо. Тийгөө яг оо бүгдээрээ сонсон баха гэдэгт итгэлтэй байт. За одоо харин нэг нэм 3 талын 30 яг үлээ. Нүтэн. Яг зөв. 1 2 3. Манай нэг зөв бэлэг гарч ир. Апи, тапи, дүүги, бон. Тара! Гоё нүн нэ цаа. Гоё энэ. Чамаг аав ээж хаагд ордог мундаг сав өглөөч өгж өгч үзээ юу. За. За тэгээд нахангээ тоглоомын төвд 1 цаг өнгөө таалах ирэх юм бичиг. Мөн дээрээс нь аа баясаг трэди яхаг шнараа. Писан так бэлгэнчээ. Писан. Окей. Окей. Зэг манай нэвтрүүлэг тарлцсан маш их баярлаа. Баярлалаа. Баярлалаа. Самбан уу нэца. Тэ. За чамайг ингэдэг хоёлаа танилцъя. Таваачарал хитнэс тавэ. Дуу. Дуу наста. Авьяаслаг багцуд нэвтрүүлэгтээ ямар авьяас үзүүлэх гэж ирсэн бэ? Шүлэг. Аа дгүй шүлгийн сансыг гуруулаа. Бэрэд ажлын хэрэгтэй байш мөрөө амар бахтаа өлөө болоод дүүжгэн өндөр намар байх шигл нуурын байлга өсгөр ухаан дарга ундаа ажил хүүдэд хэлэлэг хүрний дэр хуйвлаг үлгийн шатар баяраа үнэ бэдэг мөхөй нуудыр аргуулын юм. Та баяр үргэ! Баяр үргэ! Зайлай за хариу удаа дуугаа дуулаарай! Да. Аа манай шир инглээ авендэр гогээ тоорсоо автартайгаа алимаач аав чичээ болохгүй л дээ чихэрч мэсэд мээр бах ёо автартайгаар бол гэмүү алимч мэсэд мээр бах ёо итгэлхоор бол гэмүү Эйж мамай нэ ашир инглээ. Эжин дэрэг гүгээ дошлоо. Шимбитэсэн тавын олжан. Чихэр абс болохгүй лээ. Чихэр жимэс идн мээр бах юм. Шимдэг олхор болдг юм уу. Хөрүх жали имийн надад. Хоёр чихэр аптэр жүглөө. Хардан дорсон маран олхор. Хам. Хармар завж болохгүй инглээ. Чихэр жимэс идмээр бах юм. Шимдэг олхор болдг юм уу. Хавайруя. Наза, чи хавайжгаа танилцуулаад чи ингэдэг үү?
манай ээж амбай гэдэг, манай ээж туяа гэдэг. Манай ахын нөгөө төнш төндөө шиг гэдэг. Төндөө шиг юм уу? Аа, ямар гоё нэртэй юм те? Ага, гоё нэртэй юм байна. Хатад бол хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэж хэлдэг үү? Аа, үстэй төндөө ахта ингээс үнтэй багштай хайртай шүү. Аа, хайртай татны хүмүүс бүгдээрээ хүлээ авч сонссон баха гэж бодож байна. За ингээд нэ цаа одоо хар нөмө 3 талангууд нэтэй нэрээ заа юу? 1 2 3 Манай найз зөв бэлэг гарч ир. Апи, тапи, дүүги, бон. Зүн. Найзаа бэлэг таалагдсан уу? Таалагдсан. Чамайг аав ээж хоогнд ордог мундаг сайн өгцөгч өгж байгаа шүү заа юу? За. Тэгээд бас нархан тогсоомын төвд нэг цаг тоглох их юм бич өгж байгаа шүү. За. Авьяас багчуд нөтөл цаг хүрэлцээсэнд баярлалаа найзаа. Баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент төч Фисио. Сайн байна уу наа? Сайн. Чамайг ин гэдэг вэ? Гард гэдэг. Аа, гардаа чи гэдэг нь сая. 7. Өнөөдөр аяслаг багчууд нэвтрүүлэгтээ ямар аяс үзүүлэх вэ? Дүү шүлэг дахиад 2 шүлэг шин. За тэгвэл шүлгээ ширээ гардаа. За. Харандаа хорогцоор хамаг вин. Барагцаар аагаас яг хүртэл нимсээр хассаар надад бүхнээ зориулсан эрэлтгэх чамдаа баярлаа. За баярлалаа. Анта одоо энэ шүл дууга дуулчих үү? За. Алтан нав числэдэ айны шуу буслаада юусын сарын нэгэн болоод ирсө бидний баярта номхон дага унлаада номтэй цүнхээ үрлэдэ эрт өнсүүлж аргаадаага дэрдэм сурхаар явлаада. Баярлалаа. Гарза жаав ээж рүү танилцуулаад хин гэдгүү? Манай аавыг Батмалда гэдэг, манай ээжийг Надуу гэдэг. Манай нэ захагчтай юу? Ахагчтай. Ахчгээ танилцуулаарай. Манай ахыг Мөөжг гэдэг, манай ахчиг Золоо гэдэг. Манай нэ дүүтэй юу? Дүүтэй. За дүүгээ танилцуулаарай бас. Манай дүүг Хулан гэдэг. Аа тэгвэл хайртай гэр бүлийнхээ бүгд нь гоё мэнчлэгчүүд эдэх үү? За. Аав ээж дүү ахагчтай эмээ өвөд бас ангийнхан багштай бүтээрэнд нь хайртай шүү. Бас ерүүлэг ад жаргалтай байгаа хүсэ. Ой, хондог. Мичгээгийн бүтээрэ хүлээж авсан бага гэж бодож байна. Аха. За, дахиад нэг шүлэг байгаа лөө. Тийм. За, тэгвэл дахиад нэг шүлэг өшөөрэй. Мөрийн золзах дандаа нүрэй угадаг атлаа ариун цэврийн үдлгээр адгийн дүн авдаг яагаад юм болохыг ярхан чирэг байнуу да хизээрэн шүлсээрэн нүрэй угадаг байлаа да. Баяр үргэ. Нэрэ тийштэй тийм яха. Та өөрөө шүлсээр нүрэй угадаг үү те? За яа та нэ цаа намаг гур талангууд нүдэн нэрэ заа юу? За. 1 2 3 Манай найз зөв бэлэг гарч ир. Апи, тапи, дүүги, бон. Татарата. Манай найз бэлэг нь таалагдсан уу? Таалагдсан. Чамайг аав ээж хоогнд ордог мундаг сайн өгцөгч өгж байгаа шүү. Заа юу? За. Тэгээд бас нархан тогломын төвд нэг цаг тоглох эрх юм бич өгж байгаа шүү. За. Манай авиаслаг багчууд нэвтрүүлэх план өрлөлтэн ирсэнд баярлалаа найзаа. Баярлалаа. Шүлэг. Тэгвэл их шүлэг эхлээд нь дуугаад бол идэх үү? За, дуулаарай.
алтан дэгээ цагтай, ажил төрөл цагтай, нар сарн цагтай, надам толом цагтай, үний хэлэн цагий, юугаа чэлэд болохгүй, хэлгүй хэлэн цагтай, хэрэлнээдэж болохгүй, ча, чэгча. Аа, Таш үлгэн уучнаа за. Цагаан сарын шинээ нэг нөглөө, цагаан жан голон өмсөд, танаар нар дусгын үйд, томчууд хүвдүүд өвөн төглөл. Ажаад байшин ав ээжтэй залгасангүй, ах бүргэн ихтэй залгасангүй. Авгаан өгөр хорно залгадан, ардын айс байдгээ, мэдэй жабла, айл гэр бэй толлогда, алмаатай гайбэй залгүй. Чаа вэжгэ тэнцүүдэ чингэдгүү? Манаавэ гэнтэй хэнгэдг. Ээжээн? Айн байр. Ахэгчээн хэнгэдгүү, түүгэн хэнгэдгүү? Тэнцүүдэрэ? Манаахэг үүгэ гэдг. Үүтэй юү? Хаадгүүр хайртэй гэр бүдэгэндэй бүгдэндэн хайртэй шүүгэй мэнчлээд шүүдэрэ? Аавэжтэй хайртэй шүү, ахэгчтэй хайртэй шүү. Ха, манаа нэзэй мэнчлээ бүгдэрэ сонсон баха? Дэлбэй ахо? За ингээд нэг заатай номоо 3 талангууд нүдэн нэрэ заа юу? 1 2 3. Манай найз зөвөрт бэлэг гарч ир. А би да би дүүги бон. За за за. Ямар нэ за? Гаяа. Гаяна. За нэ за чамаг аав ээжийнхаа үгэн сайн ардаг мөндөг найз болохоор ийм гоё бэлэг өгч байгаа шүү заа юу? За. За ингээд манай нэвтрүүлэг дарсан баярлалаа их шиглэн баяр тэ. Баяр тэ. Сайн. Чамаг ингэ гэдэг вэ? Тэнгэс. Тэнгэсээ чи хэдэнээс вэ? 7. Аа, өнөөдөр ямар айс үзэл гэж хэлсэн бэ? Шүлэг дуу. За тэгвэл шүлэг юмшаарэ. Аргалын утаа бэргэлсэн малчныгэр төрсөн би аттергээр нутгаа үлгэм нэг жуддаг цэнхэр манган суулсан алсын бараг жирдгээ цэлгэр сайхан нутгаа сэтгэл багтан мархад үлээж байгаа залхин үнсэж байгаа юм шиг өршөөлт ээжи минийгаар илээж байгаа юм шиг энэрэнгүй сайхан зарагдсан хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхтэг баярлалаа хатаар шууд тугаад болчих өвөө намайг дуудлаа зөндөө олон чихэр өглөө Нэг хоёрыг идлээ, нилээн эсгийг даал тийлээ. Ай ай ай, тэр чихэр, амт дайхан чихэр байлаа. Ай ай ай, тэр чихэр, айгүүгой чихэр байлаа. Гэнэ цэрээ тартал, гэртээ би унтаж байлаа. Орон доогуур хайлаа, охтон аваад явчих бүү. Ай ай ай, тэр чихэр, амт дайхан чихэр байлаа. Ай ай ай, тэр чихэр, Айгүүгой чихэр байлаа, ирээн алаг цаастай, элдэв янзын чихэр байна, алив нааш аваа дээр амаа олохгүй хэдийдээ, чихэрэн дүргүй хүүхэд байвал чихээ бүглөө сууж байна, харин бид бүгдээрээ хачин их дуртай шүү. Ай ай ай, тэр чихэр, амттайхан чихэр байлаа, ай ай ай, тэр чихэр, айгүүгой чихэр байлаа, ай ай ай, тэр чихэр, Амттайхан чихэр байлаа. Ай ай ай. Тэр чихэр айгүүгой чихэр байлаа. Ай ай ай. Тэр зүуд айгүүгой зүуд байлаа. Баяр хүргээ. Аа баяр хүргээ. За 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 хараа удаа аав ээжигээ танилцуулаарэ. Манай аавыг Алтан бат гэдэг, манай ээжийг Номиндар гэдэг. Чи ахыгч дүүтэй юу? Үгүй. Хоёр дүүтэй. Юуг нэг гэдэг үү? Хулан оч. Аа тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ бүгдэнд нь хайртай шүү гэж ярэ. Аав ээж хоёр дүүтэй хайртай шүү. Мэдхийг нь хүлээ авсан маха гэж бодож байна. Хараа удаанаас намайг 3 талангууд мэдэн нэрэ заа юу? За. 1 2 3. Манай найз зөвөр бэлэг гарч ир. Аа би да би дүүгээ сан. За за за. Гай нэ за. Гай. За нэ за. Хоёулаг багчууд нэвтрүүлэг дарсан маш их баярлаа. Баяр тэ. Баяр тэ. Нэвтрүүлгийн ивэнтч Фисио. Сайн байна уу нэ за? Сайн. Чамайг хин гэдгүү танилцъя. Хулан. Хин гинэ? Хулан. За. Манай найз маань ямар авьяас ирсэн бэ? Ямар авьяас үзүүлэх гэж ирсэн бэ? Доо шүлэг. За. Хулан чи хэдэнээс тэ? 6. Аа, сургуульд орсон юм байна те? Тий. За за хулаан тэгэл одоо хамгийн ихлээр нь дуугаад болчихдаг уу?
За. Хонгор шаар галус дээр миний хөөрхөн Барби хоолоо сайн идээрээ надтай хамт тоглоорой. Багшийн заасан дуугаа хамтарч хойлоод уулья. Баяр маяа найзуудтай хөтлөөлцөн бүжгэлье. Барби, Барби, Барби мэн багасаа өрсөн найз мэн. Барби, Барби, Барби мэн багчууд бид нэр хайртай шүү. Баяр үргэлжлүүлье. Адан гой шүлгээ уншаарай наа. Өвөө, өвөө минь гэртээ цэлмэг тэнгэр, эмээ минь гэртээ уудам тал, аав минь гэртээ ханхар уул, ээж минь гэртээ алтан нар, ах минь гэртээ ургаа мод, эхт минь гэртээ гойхон цэцэг, дүү минь гэртээ бүжэн туултай, би өрөө гангэр вэхэ. Баярлалаа. Айда, чаав ээжгээ танилцуулаад чингэдэггүй. Манай аавыг Алтан Бат гэдэг, манай ээжийг Нямандар гэдэг, манай дүү Гоч гэдэг, манай ахыг Тэнгэс гэдэг. Хадвал хайртай гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэлч. Аав ээжтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, ахтай хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн бүгдээрээ сонссон байха. Тэгэхгүй яах вэ? За хараа одоо нөөдөл намайг хурд алангууд нүдэн яриа заяа. За. 1 2 3. Манай нэг зур бэлэг гарч ир. Аапи, даапи, дүүги, бог. Тэгэж дөө. Билгэн таалагдсан байна за. Таалагдсаж байна. Чамайг аав ээжийнхээ өгөнд ордог мундаг сайн охин болгооч юу гэж байгаа шүү заа юу. За. За ингэж нөөдөө аялаг багчууд нэвтрүүлэх дарамтсан маш их баярлаа. Баяр тээ. Баяр тээ. Сайн байна уу нэ за? Сайн. За танилцъя хин гэдэг үү? Урангаа. Урангаа хитнаас тавэ. Далаа. Донаста ананы завьяаслаг багцуд нэвтрүүлэхдээ ямар авьяастай ирсэн бэ? Дуу шүлэг. За тэгвэл шүлгээ уншаарай нэ за. Үеийн чахан огттай цэг өдөржин гадаа дэс тоглов өдшийн бүрийд гэрте оронгод гэрийн далуураа гинц санав тав дээр нэмхэн зурга тэнц тэмнэ ямар хачин бэ? Ахин ахин хувраган талвч аргүй л нэг дутаад байх юм. Эстер нэмхэн дөрөв тэнц ерөөсөө ямар хэцүү юм бэ? Гурван хуруу бас л туслаа гутлаа тайлж боддог чимэлөө гутлаа тайлхаас ичээ тайна. Гурван хуруу дутаа тайна. Аава та наа ширэж алиу надад гараад лээч. Саа баярлаа. Ямар гоё шүлэг вэ тийм ээ? Аа, ястаа гоё шүлэг вэ. Урангаа. Аа, нөгөө хариу удаа чи дуугаад болж өгөөч. За. Ава би нар зурлаа айлхан болчу энэ. Эйжэ би нар зурлаа ишдхан болчу энэ. Дэвтэр дээр зурсан нар, дэлхий дээр мансан нар, угаас ичэс хоёр нар, урд урдаасаа харсан нар. Аха би нар зурлаа айлхан болчу энэ. Эгчэ би нар зурлаа ишдхан болчу энэ. Дэвтэр дээр зурсан нар, дэлхий дээр мансан нар, угаас ичэс хоёр нар, урд урдаасаа харсан нар. Аав ээжийг адилхан гэж тол алтан нараа. Наран доор бид цөмрөө надан жаргаж байна. Дэвтэр дээр зурсан нар, дэлхий дээр мансан нар, угаас ичэс хоёр нар, урд урдаасаа харсан нар. Баярлалаа. Урангаа, чи аав ээжигээ танилцуулаад хин гэдэг үү? Манай аавыг Батар гэдэг, манай ээжийг Мөнгөн Бүгж гэдэг, манай анаг Үрийн Туяа гэдэг. Манай нэг дүүтэй юу? Дүүгү. Хаад бол хайртай гэр бүлийнхэнтэй бүгд нь хайртай шүү гэж. Аав ээжтэй хайртай шүү, сэлэнгэд байгаа эмээ өвөө хайртай шүү, найрамдалд байгаа эмээтэй хайртай шүү, ахтай хайртай шүү, эхчтэй хайртай шүү. Аа. Манай нэгээ хайртай дотны усуд нь бүгдээрээ мэдлэг хүлээж авсан байха. За, хараа одоо арангаа намайг гурав талангууд хүлээн нэрээ заяа юу? 1 2 3. Манай нэг зөөр бэлэг гарч ир. Аапи, даапи, дүүги, бог. Татрата. Ямар энэ урангаа? Гай. За урангаа, чамайг ийм гоё дуулдаг авьяастай ахын болохоор ийм гоё бэлэг өгч байгаа шүү за. За тэгээд нархан тоглоомын туудаас нэг цаг өнгөө даглах эрхийн бичиг бэлгэлээ. Ингээд урангаа манай авьяастай багчууд нэвтрүүлэх даралцанд баярлаа. Баяр тээ. Баяр тээ. Энэ танилцуулгад болохгүй би сайн байна. Сайн уу нэтэ? Сайн. Чамайг ингэ гэдэг вэ? Булан. Чи гиднэстэй? Ханстэй. Аа, өнөөдөр ямар аяас үзүүлэх үү? Доо бүжиг.
За тэгвэл дуугаа дуулаарай хавлаа. Атайн гой шүлгээ уншаарай найзаа. Дэл гэдэг дэлхий таврахан дэндүү сайхан хоттос юм. Дэлээ дундхаж жинтүү болдог. Дэвсээ дахууд албаг болдог. Нөмрөө дундхад хөнжил болдог. Өмсөөд гарахад гоёл болдог. Эзэн богод чингэс дэл бсээ гасан. Их жанжис ухатар дэл бсээ гасан. Эж минь амин дэл Сэгэсэ эм би минь дээл өвсөж өссөн. Аав минь дээл цаг буурс насны өнгөртэй. Ээж минь дээл цагаар өсөний өнгөртэй. Дүүг минь дээл өсөх багын сэлгэний өнгөртэй. Өөр минь дээл үн мөхөө хай өнгөртэй. Өөр томоодоо унаг дагийн бэлэгтэй. Ах томоодоо дуу мал ийм бэлэгтэй. Уусаа дэж юмсан. Бүх хүний гоёл ухаан дөвдөөс нь өмссөн. Бүгдээ ховтос дээлээ. Үрээдэг хүнд өлгий болдог. Өмсөөд явахгүй ч авар хадаг. Хатар манах өөрөг өөр дотон хөлсөн. Хаттай хиттэй хатаг бүс өгийн гасан. Эзэн хүний хэмар сах юндан шигсэн. Их тэнгэрийн айн төвчүүд нь носон. Бүсгүй хүний эрхийн нүх шигсэн. Бусын нутанд надад орсон. Вэ дээлээ гай дуртай монгол гүнгээд тэнгис талтай усаа. Баялаа! Хамбаа. Ямар гоё юмштим бэ? Ястаа гоё шүлэг байна тийм ээ бонго? Аа, ястаа гоё шүлэг байна шүү. Аха. Ястаа гоё шүлэг байна. Наза, жаав ээжгээ танилцуулаад чинь гэдгүү. Манай авиг зөргөө энэг, манай ээжийг зулаа энэг, манай дүгийг оргил энэг. Хаа тэгвэл хайртай гэр бүлийнх энэ дэнчлэг шүлэрээ. Аав ээжтэй хайртай шүү, бас дүүтэй хайртай шүү, бас бадам багштай хайртай шүү, бас ангийн хүүхдүүдтэй хайртай шүү. За ингээ хайртай нотныхан бүх хүмүүс нэгдлэгээр хүлээж авсан махаа гэж бодож байна. Хараа одоо хүлээ намайг гурав таалангууд нүдэн нэрээ заяо. За, 1 2 3. Манай найз өөр билэг гарч ир. Аа би да би дүүгийн баг. Эхин таад үсэн нэ за. Чамайг хаав ээж хаа өгөн сайн ордог мундаг өхөн болгооч өгж өгшөө заяо. За.
За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа хулаан бай тээ. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент төч Кисё.